хайрцаг дотор юу байгааг хамтдаа задалж үзэцгээе. Эхний харалтыг хийцгээе. Тэнийг харалтаа. Толгойн юм оо кист гэх юм уу? Скейт гэхдээ юм хуруугаар ингэ тоглоод байдаг. On fire гэвчихсэн юм оймс байна. Ийм уут байна. Зя ийм альчуурад дэвтэр явуулсан байна. Зя тэнгүүтээ энэ дээр нэг хууди байна. Ээ хууди. Скит мскиттэй ийм ёо. Юу планет. За байж би эдрэгээ өмсчөөд та хэдэд бас хэлхий зав. За ийм гоё иж бүртэлтэй болчлоо. Нүтэлийн юу брендинг зүгээс Монгол данх удаа Roblox-ийн сервер нээсэн байгаа. Та бүхэн яг одоо энэ хүү сервер рүү орж тоглож болно. 12 сарын 9-нд юу планет гэсэн сервер рүү орж стрим хийх байхгүй юу? Roblox тоглоод тэр үед энэ сервер рүү оронгууд дэшигэнг өгсдөг дата тавар гэж тоглоом байхгүй юу? Тэр тоглоом дээр хамгийн их оноотой байгаа гурван тоглогчид шагнал өгнө. PlayStation, Roblox, тэгээд саних шиг Mystery Box. Тэгэхээр үгүй гэсэн та зэрүүлээ ороод тоглоод үзээрэй. Болохоор байх юм бол бүр топ 3 байрыг эзлээд байж гараа. 12 сарын 9-ний стрим дээр уулзтлаа. Түр бай.